Эмээ өгөөрэй шүү. Манган занган чи 2 3 удаа очиж үзсэн. Хотод төрж өссөн. Улаанбаатар коллеж 10 жил, Эрдэнэтийн Орос 19 дугаар сургууль, Москвагийн Бауманы нэрэмжит техникийн их сургууль, Savannah Tech Technical University, you know what I mean? Тэгээд англи хэл бас үнэхээр гоё юм байна тий. Ямар ч дуудлага Яах га шүрүүптэй кноп дарах гээд байна. I used to graduate the Moscow State University. I was born in UB City. Shit like that. За болох уу? За болох юм. Хүмүүс юу дуудлага сонсоод мэднэ штэ хэлтэй юу хэлгүй юу гэж. Итгэхгүй бол Facebook дээр миний дипломыг харж болно. Photos дотор байгаа. Энэ бас нэг хотлаа пид пид хийсэн нөхөр гэж битгий бодоорой. Миний нотариатаар батлуулсан хувилбар яг өөрийнхөө зураг мураг бол бүгд Facebook дээр байгаа шүү. Ийм хэл устай ийм боловсролтой хүн гэвч юм гэхээр гайхаад байна л даа. Өлсөж үзээгүй, цангаж үзээгүй бүх юм бэлэн байсан хүүхдүүд чинь тэнэг байдаг шүү дээ. Тэр үед гудамжинд 50 ундаа зарж байсан хүүхдүүд мундаг явж байгаа шүү дээ. Компани удирдаад явж байгаа. А би бол өлсөж үзээгүй шүү дээ. Хөргөгч байнга дүүрэн байдаг байсан. Сургуульд ороо гэхэд ямар сургуульд ормоор байна миний хүү л гэдэг байлаа шүү дээ.